1907 онд алдарт дуучин Майкл Джексоны Smooth Criminal дууны клип цацагдж олон анхаарлыг ихээхэн татаж байсан юм. Учир нь тус дууны клипний бүжигт дуучин хөл дээрээ ихт цогсон хэдийч доошо 45 градусын налуу хүртэл бүхийдг нь тухайн үед олонний гайхширлыг төрүүлж байжээ. Сүүлд тайзан дээр ч мөн энэ бүжгээ төвөггүй бүжгэлж байв. Таталцлын хуулийн дагуу урагш тийм ихээр бүхийх үед унах ёстой хэдийч буцаад үндийч чаддаг нь түүний өмссөн гуталтай нь холбоотой байжээ. Баг зэрэг үсгийтэй түүнд нь ухлаадас гаргаж өгсөн гутал нь тайзан дээр тогтоосон гадсан дээр бэхлэгдснээр урагш төвөггүй бүхийх боломж олгодог байжээ. Тэрээр мөн энэхүү гутлаа 1993 онд патентчилж байсан байна. Тиймээс энэхүү хөдөлгөөнийг гэртээ дуурайх гэж оролдох нь өөрийгөө гэмтээхээс өр үрдүнг авчрахгүй юм.